Улсын их хурлын хаврын ээлж чуулганаар Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлалыг хэлцэнэ. Энд үндсэн 9 тулгуур зорилгыг тусгасан. Хамгийн ихэнд үндэсний нэгдмэл үнэтцүүл багтаж байгаа юм. Хууль эрхэлсэн болон дан бид энэ сэдвийг онцолж байна. Энэхүү болон сэтгүүлч үйлэн солон хөтлөө болно. За тэгэхээр үүлээ үнэтцүүл гэдэг ойлголтод яг юу багтаж байна вэ? Тэгэхээр энэ асуултыг тавих өмнө өнөөдөр монголчууд бидэнд нэгдсэн нэгдмэл үнэт зүйл байна уу гэдэг асуулт зүй ёсоор гарч ирнэ. За энд өнөөдрийн хүртэл одоо бид нэгдсэн үнэт зүйл юу вэ гэдгийг бол тодорхойлж чадахгүй байгаа гэж хэлж болох юм. Харин иргэдийн хувьд энэ чиглэлд одоо үнэт зүйлийг хэрхэн тодорхойлсныг үзэгч та бүхэнд эхлээд үзүүлье. Хүн Монгол орн эх орн. Ирүүл амьдрах. Тэгэл өвчин зовлонгоо инх тунхай явал тэгэл бадж жаргал шүү дээ. Ах дүү сүр хүүхэд тэгээд манай Монгол улсын ит баялаг бүх юм орондоо Монгол хүний зөвл хөдлөмөр юм да. Тэ. Нэгдүгээрт хоёрдугаарт ёс дээдсэглэх хэрэгтэй. Монгол зан заншлаа бүхэл юмараа л одоо ялгарна гэж байна. Тэгэхээр Дэлхийн хөгжингөө улс орон болгон өөр ингэсэн үнэт нэгдмэл зүйлтэй байдаг. За үүний жишээ бол Япон, Солонгос улсыг нэрлэж болох юм. За яг ийм асуудал өнөөдөр монголчууд нэгдмэл үнэт зүйлээ яг ийм зүйл юм а гэж тодорхойлж хэлж чадахгүй байгаа учраас бид энэ асуудалд анхаарах ёстой гэж үзээд за Алсын хараа 2050 одоо энэ Монгол улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлалын хамгийн ихэнд бол энэ Алсын хараанд үнэт зүйлийг багтааж байгаа юм. За энд бол нэг хэл, нэг түүх, нэг соёл, нэг итгэл үнэмшил багтаж байгаа юм. За энэ бүхний гаргаж ирэхийн тулд шинжлэх ухааны үндэслэлтэй судалгаа, тооцоо, бодит баримтанд үндэслэлсэн гэдгийг багш Долом хэлж байна. Ингээд дараах яриаг үзүүлээ. Өмнөд тойд хурш маань өөр соёлын гинжтэй. Бид тэднээс анкор соёлын гинжтэй учраас бид өнөөдөр оршин тогтнож ирсэн байхгүй юу? Хонда яг адилхан тарэлчин байсан бол тарэлингийн соёлтой байсан бол энэ их хөршүүдтэй бид хамгийн амархан уусч ялгараага мэдхий байл шүү дээ. Энэ ялгаа чинь биднийг өнөөдөр бусдаас ялгаатай эрхэмлэх зүйлтэй, бусдаас ялгаатай үндэсний бахархалтай, бусдаас ялгаатай үндэсний ижилсэл, өөрсдөө дотоод ижилсэж гадна ондоошх энэ боломжийг олгож байгаа зүйл байхгүй юу? Энүүний ач холбогдлыг бид нар өнөөдөр дутуу ойлгосон дээрээс үндэсний мэдхгүй. Жишээлбэл соёл байна. Ардынхан соёлдөө тулгуурлаад дэлхийд одоо таниулаа явж байгаа хүү хамтлаг гэж. Энэ бол бидний одоо бас нэг ийм жишээ. Энэ бол хэдийгээр төвхөн хамтлаг олон нийтэд танигдж байгаа гэсэн араас нь явах үйлдвэрлэл нь дутагдаад байна шүү дээ. Араас нь залгах тэрийг эдийн засгийн эргэлтэнд оруулах тэр юм нь дутагдаад байна тийм. А нөгөө талаар бид нар төшөө өөр одоо болцот юм уу юу байна вэ гэхэр зэрэг одоо энэ байгаль дээр байгаа эмийн ургамал энэ асуудлууд байна шин тийм. А энийг бид нар өшөө сайн судлаад ингэх юм бол одоо гоо сайхан өвшөө дээр нь одоо энэ эрүүл мэндэд тустай өвчнөө ийм салбаруудыг бид нар хөгжүүлэх болцоо. Тэгэхээр монголчуудын үнэт зүйл бол хэл, соёл, газар нутаг тусгаар тогтнол юм а гэдгийг дулан багш хэлж байна. За цаашдаа бид одоо энэ үнэт зүйлээ хүүхэд багчуудаа багаас нь ойлгож төлөвшүүлэхийн тулд боловсролын тогтолцоо агуулгаа ч гэсэн эргэж харах шаардлага үүсч байна. За цаашдаа одоо энэ Алсын хараа 2050 Монгол улсын хөгжлийн энэ урт хугацааны үзэл баримтлал хэрэгжснээр 30 жилийн дараа за Монгол улс болоо өөр ингэсэн хэл, соёл энэ уламжлалаа орчин үеийн технологи хослуулсан улс бол чадна гэдгийг тодтгож байгаа юм аа. Өнөөдрийн Монголын чинь нэг их үнэт зүйл бол манай бэлчээрийн мал аж ахуй байхгүй юу? Яагаад гэж? Яагаад гэвэл өнөөдөр дэлхий дээр яг манай Монгол шиг бэлчээрийн мал аж ахуйтай орн ирс ганцхан байгаа. Энэ бол ганцхан Монгол улс. Энэ мал аж ахуйн давуу тал нь юу гэхээр одоо орчин үед нөгөө химийн болоод одоо хиймэл бүтээгдэхүүн их хэлбэг болсон цагт зөвхөн манай бэлчээрийн одоо мал аж ахуй гэдэг маань бол тэр зэрлэг мэндэлсэн байгаль дээр байгаа хамгийн шимтэй сортой өвс ургамал цэцгийг тэр мал өөрөө сорчилж түүж идэж бидэнд авчирч хоол хүнс юм уу ашиг шим болгож өгдөг. Тэгэхээр өнөөдөр ирээдүйд энэ дэлхийн хамгийн их хөрөнгөтэй чинээтэй хүнэл Монголын эко хүнсийг хүсч мөрөддөг болно гэдэгт доктор хэлсэн.
За манай улс өмнө 570 орчим бодлогын баримт бичгийг баталсан байдаг. Гэхдээ энэ одоо эдгээр баримт бичгийг бол хүнээ бодсон, за үнэт зүйлээ шигтгсэн эсэх нь эргэлзээтэй гэдгийг дулан багш тодтгож байсан юм. За одоо улсын хурлын хаврын чуулганаар хэлэлцэх Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлал бодит амьдралд хэрэгжих боломжтой гэж үзэж байгаа юм. За учир нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд Монгол улсын хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байхыг тусгаж өгсөн юм а. Дорогие мне